Хаттай цагаана. Ноён бабаахан Хаттай цагаана хоёр зааж өгнө. Ноён Унагалдаагийн тухай дууг дуулна. Унагалдаагийн тухай дуу? Унаа гувцаахан зоо тэгээд үү? Үгүй ээ. Үгүй, арай нөгөө өөр. зохиож өгсөн дуу. Бүр гоё, чи одоо сонсоорой за юу. За. Чи мэднэ штэ. За, тэгвэл 1 2 3. Ямар ч байсан дуулж өгөөч. Чамд уян санаа. Ноён Унагалдаа гэж. Би чамайг хийхгүй. Чамд уян бабаа. Одоо би дуулна. Ноён Унагалдаа. Чамд уян хэлээд өгч. Чи сонсоо. За. Бүжиглээрэй. За, 3 1 2 3. Ингээ, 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 ингээ. Хүний хийхээр ярьдаг хөдөж хөрхөн унгаалтай. Аа, би чи мэдэн. Хувцас өмсөж гоёдог хүчтэй бяцхан унагаатай. Унагалдай, унагалдай, унагалдай чи Одоо би. шүү. Одоо би. Унагалдай, унагалдай, унагалдай би хөөрхөн шүү. Үүдгүй зан гардгүй өрөвч хөөрхөн унагаатай. Өөрийгөө магтах дуртай ууцхан хөөрхөн унагаатай. Унагалдай, унагалдай, унагалдай чи хөөрхөн шүү. Унагалдай, унагалдай, унагалдай би хөөрхөн шүү. Хөө, та хоёрын дуу хаанаас сурсан? Америкээс. Аа? Америкээс. Худлаа яриад? Нээрээ. Тийм үү? Америкаас хэн зааж өгсөн? Уушиг явуулсан. Аа, мэдлээ, мэдлээ. За, одоо тэгвэл дараагийнх нь бадагна. Нялх балчир мөртлөө нэрээ бичиж уншиж чаддаг. Найрагч бяцхан унагалдай нээрээ чи хөөрхөн шүү. Унагалдай, унагалдай, унагалдай чи хөөрхөн шүү. Унагалдай, унагалдай, унагалдай би хөөрхөн шүү. Унагалдай, унагалдай, унагалдай чи хөөрхөн шүү. Унагалдай, унагалдай, унагалдай би хөөрхөн шүү. Унагалдай би хөөрхөн шүү. Ура! Баярлаа, баярлаа. Хөөрхөн шүү. Баярлаа. За, За, зөхий. Түш. Хоёулаа ч гэсэн цохъё. Түш. За. За, эр хүний ёсоор тэврэлдчихье. За. Унагалдай хоёулаа найзуудын ёсоор тэврэлдье. Воо. Э, хөө, бабахнаа тэврэх гээд штэ. Ээ. Охидуудтай Э, тэврэлдэж цаана би чамайг дараа нь тэврэлдэх үү? Үгүй, одоо тэврэлдье та. Ээ, тэгвэл би уйлна. Охидуудтай тэврэлдэж болохгүй. Э, намайг тогтуутай тэврэлдсэн ингээд нөгөө нууцаа гарвал яах юм? Би уйлна. Э, чамд Ээ, охидууд дараа нь тэврэлдэнэ. За. Тэгвэл гараа барь. За. За, бичсэн шүү. За, хүүхдүүд ээ, одоо энэ миний тухай нөгөө нэг энэ чи хэн зохиосон юм лээ? Энийг үү? Отгон хаан. Тий, Отгон хаан зохиосон. Эгчтэйгээ нийлж байгаа зохиосон тий, бабаа. За, тэгвэл энэ дууг та нар хамтдаа сураарай за юу. Одоо харин өдөр болгон дуулаарай. Тий, одоо харин бүгдээрээ дуугаад дагаад болоорой..